Хүн төрөлхтний экологийн ул мөр нь улс орн болгонд тэрч байтугай тухайн улс доторх нийгмийн бүлэг бүхэнд өөрөөр байгаа хэдий ч аж үйлдвэр өндөр хөгжсөн байгалийн нөөц баялагта дулдуйдсан өндөр хөгжилтэй орнуудын хувьд хөгжиж буй орнуудаас хавьгүй илүү хэмжээний экологийн гамшигт ул мөрийг үлдээж байна. Их наймын бүлгийн улсууд болох Америкийн нэгдсэн улс, Япон, Орос, Герман, Их Британь, Франц, Итали, Канад улсуудад дэлхийн хүн амын 13 орчим хувь нь оршин суудаг хэдий ч эдгээр улс орнууд нийт ул мөрийн 30-аас илүү хувийг үлдээж байгаа юм.